üç kaçırda Стамин тачилгаа Монгол Чуд онлайн радио нийслэл хотод мань 10 цаг 5 минут ажиллаж ирсэн. Тэр энэ цагт бид Батбаатартай холбогдохоор яг одоо утас руу дуудлага хийж байна. Боро. Бано. Боно. Аа сайн байна уу Батбаатар уу? За танд өглөөний мэнд хүргэе. Сайхан амар уу та? За яг одоо би нийслэл Улаанбаатар хот утастай мэдчилгээ Монгол Чуд гээд онлайн радио бас тантай холбогдож байна. За өнөөдөр бол таны хөрс талтан дэлхийд мэдлсэн баярт өдрөд танд хөөж байгаа юм байна. Аав ээжийнхээ наран үр амьдрал төвших амьдрал хайрын минь бэлэг болж хүний орчлонд мэдлсэн халамжид хайртай хандаа хөрс талтан дэлхийд мэдлсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Ажил үйлсэн амжилт ололтоор дүүрэн амьдрал нь үргэлж жаргал баяраар дэлгэрч явахын их хэрүүлийг чамдаа хүндэт хүргэе. Уулч шиг нүмер нөлөктөө дэндүү сайхан чамдаан дэлхийд ирсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Чамдаа хязгааргүй хайртай юм шүү. Миний хань биеэ сайн бодож, ажлаа сайн хийгээрэй. Чамаагаа маш их санаж байна шүү гэд хайртайхан дэлгэр цэцгээсэн танд төрсөн өдрийн бэлэг болгон аядууны бэлэг илгээснийг уламжлахаар бид ийхүү тантай холбогдсон байна. Маа. За тэгээд. За, юу гэсэн бай та хандаа? Хандаа маш их. За. За тэгээд ариун цагаан сүм амлаж амьдралын хамгийн тансаг аялгаанд бүүэлэгдэж хайртай бурхтаа баярлуулж ирсэн энэ гигэн өдрийг нь амьдрал төрших хайртай ханийхын зүгээс дараа хуран бүтээлээр хөглж байгааг яг одоо уламжлая. Та утсаа барьж аваад аядууга хүлээвэн сонсоно. Урылдың нады дан чөлін, нар болды.
Jesus нилүүлэн хансах та. Нулимс чаргал хоёрыг эн тэнцүү амсах та. Гэрийн чавар үргэж үрийн зулай өнөрлөхтэй гэргийн үрдээ хүсэн өмөгчн дэндүү өгөөчн билээ хани минь. Ухаарлын алаг хорвоо дээрх мөний үртэй хансаж, унаж болсохын дэнсийг тэнцүүлж чимэн бидрэхтэй. Уулын дайтай нөмөрлөж, удайч үзээгүй химар. Урсгал ус шиг үерлэж, ундаж үзээгүй чудан билээ. Шаргал намрын энүүдр, аз жаргал сайн сайхны билэг болж, хүмүүний амьдралд ирсэн, хүний дээд болсон сайхан чамдаан, хөрсдөд мэндэлсэн баярт өдрийн мэндий хүргэе. Хүүтэн сэрүүн үлрэл эхлэж байна. Миний хань долоон хувцас сайн өмсөд, хоолоо сайн идээд, бие сайн бодож байд юм шүү. Чамдаа хязгааргүй хайртай. Нартад ирсэн гэрэлт өдрөө миний хань чаргалтай сайхан өнгөрүүлээрэй гэд халамжт хайртай хань Батбаатар та төрсэн өдрийн баярын мэндийг хүргэж, хайртай хань дэлгэрцэцгээсэн зориулах хүндэтгэлийг бидний ихүү хүргэлээ. Ингээд Батбаатар тагаа иргэн холбогдъё байна уу? Байна. За тэгэхээр хайртай гэргийгээсэн зориулсан хүндэтгэлийг хүргэл. За яг одоо халамж тань биднийг сонсож байгаа хандаа юу гэж хэлэх вэ та? За тэгээд энэ өдрийг аз жаргалтай, эрч хүчтэй, амжилт ололтоор дүүрэн сайхан өнгөрүүлээрэ танд болоод хайр дүүрэн гэр бүлд нь аз жаргал амьдралын сайн сайхан бүхний дэдийг хүсье. Баярлалаа. За энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяртай. Утастай мэдчилгээ Монголчууд онлайн радио тэгэхээр энэ цагт бид Батбаатартайгаа холбогдож хайртайхан дэлгэрцэцгийнхэн зүгээс зориулсан хүндэтгэлийн аялгауг инхүү хөргөлээ. Ингээд Батбаатарынхаа гэр бүлд энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхний дэдийг хүсье. Мөн дэлгэрцэцгийнхэн төлөөлсөн ажил үйлс нь их амжилтыг хүсье. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.